За, сайн байна уу миний? Сайн байна уу? 76 чи хөөрхөн дүү маань ээжийг алдсан шүү миний хөө. За, шилжүүлэх үү, яах вэ миний дүү? Юу билээ? Яах ч вэ? Үгүй яах юм вэ тийм үү? Хөгшин ээжд нэг буяныхаа сэдэн төгрөг нэмэрлэе да хэдүүлээ чинь. Та чи юу билээ? Сөөхөн юм билээ юу билээ? Ээгүй, би сөөх мах баяш штэ миний дүү. Сөөхийн энэ чинь бат чинь доор архи уугаа хэрэг алга. Тэр бүх байраараа мөнгө цуглуулж байгаа юм уу? Үгүй яах нь энэ хэдэн байрныхаа хаалгыг тогшоол нэг 5 онцоос босгоол явж байгаа ухаан тий. Яг үнэнийг хэлэхэд ахаа одоо байр болгоны хүн амьтнаас үхэж өргөлөөд байхад мөнгө төгрөг өгөөд байх бас боломж бололцоо бас байхгүй байна л да. За, тэгвэл боломжгүй бол яах вэ? Эхнэр нь удахгүй төрлөө тий. Танай эхнэрт нэг хэдэн төгрөг цуглуулсан юм аа манайх байраараа одоо төрөгчөө өгöd. Тэрийг авах уу? Одоо хүүхдэдээ бэлэн мөнгө нь хэрэгтэй юу гэдгийг асуух гээд. Одоо манай хүүхдэд та мөнгө цуглуулсан юм уу надад хэлэхгүйгээр? Тий, манайх байраараа л одоо хүн болгонд л тэгээд байгаа. Тийм үү, яасан гоё юм бэ. Одоо танд байгаа юм уу? Байна, энэ карманд ингээ аваад явж байна. Тийм үү. Зүгээр бас мөнгөний хэрэг бас их л юм. За, баярлалаа ахаа. Юу ахаа, саяны залуугийн нөгөө дансыг өгчихгүй надаа. Би бас тэгээд бас буян болог гэж бодоод бас нэг 30 мянган төгрөг хийж. За. Ахаа, танд баярлалаа сэтгэлээ илэрхийлээд энэ яамын жуусыг өгч. За. Энэ нөгөө 100% NFC жүүс байгаа. Тэгээд гоё жүүс билээ. Цагаан сараар ширээ мөрэн дээр тавьбал бас тохиромжтой юм байлээ. Ага нь доошо бууж нөгөө хинтэл угааж уугаасан байрныхантайгаа. За, баярлалаа ахаа. За, баяртай. Аа, эгч ээ. Яагаад давсцдаг юм бэ эгч ээ? Сая эгч дээр нэг хүүхэн үзүүлэх гэж ирээд. За. Ёстой бузрын хөөх. Гурван албан дагуулсан явж байна. Хүзүү дээрээс нэгэн зүүгдсэн. Тал бие нь байхгүй. Гараараа баацхан явдаг миний дөө. Ёстой эд чи үлдчихээд ёстой бузар болж байна. Биш та тэгээд одоо ингэж гэр орондоо тэгэж үзэж мүсэж болж байгаа юм уу? Энэ гадуур үзвэл яаж юм? Өөр хаагур үзэхэвт. Миний дөө энэ хаалгуудынхаа одоо энэ оц morцны таль малинд шөнө оройгоор явж элдэв долоо юм харч байгаа. Тийм дээр хэлнэ шүү заяа. Лифт мифтэнд сууж байгаа дээшээ харж болдгоо юм шүү дээ. Лифтэнд юу хийдэг юм бэ? Хүзүү нь хугараад ингэ дөрөв тав эргэцэн нэг урт үстэй хүүхэн байдаг шүү дээ. Юу яриад байгаа юм бэ? Энэ жижүүр авгаа энэ лифтэнд хэн ус унагаагаад налг хэрэлдээд идэх хөөрхий. Албангийн сүнсийг шүүрдээд идэх байхгүй юу? Тийм үү. Ёстой юм шүү. А? Юу их чи? Та битгий айлгаад байл та. Эгч нь одоо ганцаардаад байна энэ олон албангууд. Йоо, ямар аймар юм бэ? За, хаалгаа. Өш. Гар. Юу вэ? Өш гар. Юу яриад байгаа? Манай хүн байхгүй Өш гар. Өш гар. Хэн чамайг ийшээ ор гэсэн. Өш. Нэг хэдэн даварцсан юм байгаа зүгээр. Юу ч байхгүй шүү дээ. Гар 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 та нар одоо. За, миний тэтгэх сайхан амраарай за эгч чинь буруу зүрх юм ярьсан мэл эгчийг уучлаарай за. Ээ, за сайн уу хөрш. <laughs> Манайх танайх бараг 7 жил хөршүүд явцсан байх шүү. Танай хоёр хүүхэд дэлгүүр гарч байгаад надтай лифтэнд таарад. Тэгсэн чинь тог тасраад. <laughs> Бид гурав чинь нам гацаад танай охин шээн гэж уйлаад айгаад байна гээд. Аргадаа шээсийг барих гээд би ч одоо юу болов? <laughs> Цаг хугацаа ч хурдан юм дөө. Саяхан танай эхнэр чинь жирэмсэн байсан шүү дээ, тийм ээ? Санаж байна уу? Чиний машин таглуулад тэгсэн чинь хөгшин чинь хүргэж өгөөгүй юу? Байна уу? Төө өчигдөр уйлаад байгаа байхгүй лифтэнд. Аа за, 25 500 бас доошлохгүй. Миний өгшөөч машинаа зараад байна уу? Миний өгшин гэхдээ гоё дуу үг цөөтөө хүн шүү, тийм ээ? <laughs> За, энэ лифт удаад байна. Хөгшин чинь шатар буулаа шүү. Сайн байна уу? Хөөе эгч ээ, наа дуу чимээ чинь арай дээдлээ. Цагдаас лифт удах уу? Чимээгүй байгаа манайх яасан юм? Эй, би өнөөдөр унтсан байна, ерөн жоохон муудсан байна. Дуу чимээгээ багасгачих одоо цаг нар хэд болж байна? Цагдаа дуудах уу? Аа чи чинь нөгөө манай хөршийн залуу юм тийм ээ? За, эгчийг уучлаарай. Та нар одоо хэд болж байна? Ямар аймар хэрэгтэй юм бэ? Гэхдээ миний дүү их олон гэртэй хүн чинь нэг найз нөхдөд дагуулад ууж идэж болно шүү дээ, тийм ээ. За, манайхан чим чимээгүй юм чинь айгүй их шуугантай маа манайхан чинь. За, эгчид ямар асуудал гарсан гэж байгаа юм бэ? Би эгч чинь танайд ороод уугаад байгаа юм. Үгүй шүү дээ. Цаг нар хэд болж байна эгч ээ? Наа чинь дуу чимээ чинь аймар сонсогдоод байна шүү дээ. Оо, улаан нааш нааш юм юм. Нааш нааш та. Туяа, над дахиад таларч лифтэнд баацсан. Үс ямар Буцаад байгаа юм лифтэнд юу гэж бааж Яама. Нэг залуу зодуулаад байна. Үс миний дүү очиод хамгаалаад ирсэн манай найз байгаа маа. Би яхаа Лифт дөрөн цус агаан дөрвөн. Та нар одоо лифт мифтэнд баагаад байгаа юм уу? Хүн бааш тий, хүн юм чинь баана. Элсэн хүн гэхээр та нар дээрэлхэж болно гэж бодоод байгаа юм уу? Аа? Би ерөөсөө дээрэлхэх гээгүй. Та Тамхи нахан дөө. Тавих байхгүй. Ингэж та нар хүний дарамтж болохгүй мэт үү? Аа, сайн байна уу? Сайн байна уу? Би энэ танай хөрш байгаа маа. Аа, за. Юм өгөх гээд. Юу? Энэ нөгөө Ями гэд би ийм нөгөө жүүсний газар ажилладаг. Аа за. Энэ та хардаа энэ. Гоё литрийн ийм жуусууд байдгийн. Нөгөө 100% NFC, одоо тэг хувийн сахартай, ямар ч тусалж ус ороогүй 100% одоо ийм жимсийг шахаж гаргасан юм. Оо за. Шүүс гэх юм уу. Тэгээ шилэн савлгаатай юм хөнгөн цагаан таглаатай цагаан сараар тий айлын ийм ширээн дээр ивэл их гоё чамин ийм манготой усан үзэмтэй ийм 1 литрийн хаа сайгүй байдгийн яхаа. Тэгээд та авч хэрэглээрэй. Тэгээ би нөгөө orange тойгоноос аваад ирсэн. Чи олон төрөлтэй байдаг юм тий. Нэг литртэйнүүдийн айлууд одоо их цагаан сараар ширээн дээрээ тавих. Жижигхэн савлгаатнууд нь одоо бүр хөөрхөн бохгүй юу. За. Тэгээ цагаан сараараа. За, баярлалаа. Би ажилладаг болохоор тий. Аха. Авъя гэвэл дэлгүүрүүд дээр байгаа хаа сайгүй. Энэ тэнд байхгүй дэлгүүр байвал миний энэ доор харагдаж байгаа дугаар цувралгаар би авчиж өгчдээ. <laughs> За, баярлалаа. Энэ бас ширээ мэрэн дээр тавьбал бас гоё л жүүс үү тийм ээ. Тий. 100% шахуул гэхэр гоё юм байна. За, баярлалаа. За. NFC технологиор шахсан шим тэжээлээр баялаг Yummy таны эрүүл амьдралын өдөр тутмын сонголт.